Эрүүл мэндийн яам, Глобал сангийн дэмжлэгтэй дох сүрээгийн төсөл Монголын сүрээтэй тэнцэх нийгэмлэг. Сүрээгээс хэрхэн урдчлан сэргийлэх вэ? Сүрээгийн савханцарны нь гадны орчинд маш тэсвэртэй, хасах нэгээс хасах 40 хэмд 50-аас дээш жил амьдрах тэсвэртэй, бохир ус, хөрс, харанхуй чиглэг орчин, ил хайсан нус цэрэнд удаан хугацаагаар амьдрах чадвартай ажээ. Харин нарны шууд тусгалд 1 цаг, ариутгалын усмалт 5 цагийн дотор устдаг байна. Сүрээгийн халдвар ханиад томооны адил нэг хүнээс нөгөөд амьсгалж буй агаараар дамжин халдварладаг. Сүрээгээр өвдсөн хүн 15-аас 20 хүнд халдвар тараах эрсдэлтэй бөгөөд ярих, амаа дарахгүй ханиах, найтаах, нус цэр, шүлсээ, ил задгай хайхад уг өвчний нэн агаард цацагдаж, түүний ойр орчимд байсан хүмүүс энэхүү агаараар амьсгалснаар халдвар авдаг. Тиймээс ажиллаж амьдарч байгаа байраа тоос шороогүй цэвэр цэмцгэр байлгах. Байгалийн гэрэлтүүлэгтэй агааржуулалт сайн нөхцөл бүрдүүлэх 7 хоног доо тал нь 7 цаг цэвэр агаард нарны шууд гэрэлт байхыг эрхэмлэх нь сүрээгийн халдвар авах нөхцөлийг бууруулна. Эрүүл хүн сүрээгийн халдвар авахаас сэргийлж дархлаагаа сулруулахгүй байх, тэжээллэг хоол хүнс хэрэглэх, ажил амралтаа зохицуулж ядрахгүй байх, өрөө тасалгаанда байнга агааржуулалт хийх, арих, тамхи зэрэг хорт зуршлаас татгалзах хэрэгтэй. Харин сүрээтэй хүн эмчилгээгээ бүрэн төгс хийлгэх, эмчийн хяналтанд тогтмол байх, ханиаж найтахдаа ам хамраа дарах, амны хаалт зөөх, гэр бүлийн гишүүдээ сүрээгийн урдчлан сэргийлэх үзлэгт хамруулах хэрэгтэй.